1 2 3 4 1 2. За, өнөөдөр манай сургуульд ээлтэй Монгол болж байна. Нэг дэх өдөр. Тэгээд дэлхийн тооллоор шинийн 6-ны өдөр. Одоо манай ангийнхны ихэнх нь дээлт ирсэн байгаа бөгөөд ангийнхнаасаа яг хэдэн мянган төгрөгийн хувцас өмсөн байна вэ гэдгийг одоо нэг юм челленж байдаг шүү дээ. Тэрийг явуулнаа. Одоо ингээд хэдэн мянган төгрөгийн хувцас нийтдээ өмсөн байна? Хувцас? Эхнээс нь нэрлээд явлаа. За, энэ цамц заяа. Энэ цамц. Энэ цамц заяа. Энэ цамц нэг 200 таха. 267 ах, тэр хавьцаа л байгаа. За, энэ өмд болохоор Австралиас ирсэн өмд. Би үнийг сайн мэдэхгүй байна. Тэгээд за Монгол мөнгөөр 120 мөртөл байгаа. За, тэгээд энэ огийг би дээр авсан санахгүй, би бараг 2 жилийн өмнө энийг авсан. Тэгээд энэ хумс байна. Би 60-аар хийлгэсэн байгаа. Анагаар. Тэгээд нүүрний будаг байгаа. Тэгээд нүүрний будаг ер нь ингээ бүгд нь ингээ холиод шавхаад нийлүүлээд тэгээд нэг аа мэдэхгүй, тэгээ нэг үнэ бол байгаа. Тэгээд би бол сормуусаа л аймар үнэтэй ер нь наадаг байгаа. Тэ би 2 7 хоног болгонд би 16 кг дандаа юм сормуус авдаг. За, тэгээд энэ дотор нэг юм биеийн тамиртай хүмүүс тийм подволк байгаа нарийнхаа бариу. За, энэ подволк нэг 40-тэй л баг. За, энэ миний энэ дотор өмд, би энэ дотор өмдөндөө үнэхээр их хайртай. Энэ аймшгийн зузаан дотор өмд заяа. Би энэ уг нь ер нь өмжил аймар даадаггүй байсан. Тэгээ энэ жил жоохон хатан жоохон муудаа жоохон daarаад байгаа. Тэгээ яг тэгээд аппарат даачихсан юм уу? Тэгээ аппарат сая 900-аар хийлгэсэн. Тэгээд сар болгон би 51 к-гаар чангалуулдаг. Тийм байна. За, тийм байна. Тэгээд Оймс. Оймс нэг 3000. За, өөр юу байгаа юм болов? Тэгээд би өнөөдөр энэ юбка өмсөж магадгүй, энэ юбка бол тэгэл нэг мэдэхгүй 50 гэдэг. Тэгээд энэ өмд бол яг 90 гэж байсан. Би энэний үнийг аймар сайн санаж байна. Тэгээд ингээл зүүн дотор нэг тиймэрхүү юм байгаа. Хэдэн мянган төгрөгийн хувцас өмссөн байгаагаа эхнээс нь. Мэдэхгүй. Үгүй, би зүгээр гоё танилцуулъя заяо. Энэ манай ээжийн дээл, би зүгээр гоё харагдаад тахлаар нь тэгэл харж байгаа л хамгийн гоё харагдсан. Тэгэл тууцсан. Тэгээд тэгээ хоёр давхар өмдтэй, дотор өмдтэй, тэгээ дээр нь юм шилэн трико гусцсан. Тэгээд ер нь тэгээд энэ гутал мутал мэдэхгүй тэгж байгаа л харж байгаа л ер нь гайгүй харагдсан юм аа л авдаг. Ерөөсө брэнд брэнд хамаагүй. За, хамт юм. Юу биш. Гинэ. Тэгээ энэ аягүй намхан байгаа үстэй. Тэ. За, цэцгэлээ. За, юу бичиж гэнэ үү? За, асуугаарай. За, нийт хэдэн мянган төгрөгийн Мэдэхгүй, бэлгийн замаар авсан. Үгүй. Бэлэг дурсгалын бэлэг биш үү? Ингэсэн юм байна, бэ чи өгч. Энэ нөгөө нэг манай ямар найз гэдэг билээ? Ямар найз гэдэг билээ? Юу гэж? Ямар найз маань өгсөн юм биш. Юу лээ? Оо, за, хоёулаа. Би за. Үгүй. Би жоохон баг алах дуртай. Чи надаас асуухгүй юу? Би аймар хувцас тайлбарлах гээд байгаа байхгүй. За, энэ цамц яах вэ? Би ингээд уг нэг энэ нэг улсаас гаргаж өгсөн цамц байхгүй юу? Хуц хуц хуц. Би энэ зуны олимпиад гүүнийг төрлөөр Монголыг төлөөлж явах гэсэн байхгүй юу? Тэгээ ингээд нээлттэй хувцас надад өгсөн чи хантаацсан дууссан гээд. Хантаацсан дууссан гээд. Тэгээ ингээд дан цамцтай олимпод яв гээд. Тэгээд би одоо очоо яах юм байгаа мэдэхгүй. Шалдан юм шиг л явж байгаас тэр олимп дээр. Өвчөө тайлбарлаарай. Энэ бөгж. Бөгж юу? Энэ бөгж манай гэргий бэлгэс. Хос бөгж байгаа маа. Энэ нөгөө ингээд нүүр амаа янзлаа сууж байна. Тийм. За, өмд. Өмд үү, энэ анхнаасаа байсан нэг чэнэс л өмссөн байх шиг. Ер нь хэдээр авч ирсэн бэ? Энэ үнэгүй авсан байх уу? Бэлгийн замаар. Тий, хулгайн замч байж магадгүй ер нь бол. За, энэ гутал. Гутал уу? Манай хүн би аймар Барсаас авсан наадах чи. Гутал нь шүү дээ, нүү яасан шүү дээ. 250 мянгаас 200 мянга ирсэн юмс Барсаас. 22 оны Бээжингийн олимпиад нөө гүүнийг төрлөөр оролцоход надад цаанаас Битгий солиор заяа. Ямар төрлөөр явсан юм бол? Гүүн. Нөө нэг наа чи удахгүй улс төрөөр явах гэж ингээ багаас худлаа ярьж сурч байгаа. Тэгээд би бол үнэн зөвөөр нь тайлбарлана. Би бол үнэнийг эрхэмлэнэ. Тэгээ ер нь бол яасан л та. За, энэ дотор янз бүрийн подволк байгаа юу? Энэ дотор подволк байгаа. За энэ яадаг гэдэг? Энэ сая Солонгосоос авсан подволк. Аа, за хэлээр. За наад тэлээгээ тэлээ. Энэ тэлээ. Тий. Тэлээ хулгайлсан. За би хүчтэй үз. Тий. За 2 3. Ганнамаас хулгайлсан. Өө биш юу лээ. Манай хүн Урбан Gangnam Style болчхоод ирсэн байхгүй юу? Тий. Би ер нь бол яваасаа Gangnam Style гэж байгаа л ирсэн л дээ. Үсээ бас хулгайлсан уу юу? Үс энэ тий энэ үс хиймэл үс. Солонгос ажаа манараас ирэх ирэхээр нь хулгайж өөртөө наацсан. Би тэгээ Солонгост нэг убаатай болсон. Тэрийгээрээ бүх юм авахулдаг. За би ер нь яриа өгөхөө боллоо. За. Би өөрийнхөө ямар ч хувцсны өмнө. За, хувцсаа танилцуулна уу? Хувцсныхаа өмнө. Энэ ажиллаж байгаа юм уу? Ажиллаж. 1 2 аа. Сайн байна уу? Өнөөдөр 2026 оны 2 сарын 23 Ой, нэг дэх өдөр байна. Ангийнхнаараа уулзаж байна. Энэ нэг гүнэлж байгаад ирсэн хүүхэдтэй уулзаж байна. Нэг убаатай бас үгүй би бол тийм хүн биш. За, хувцсаа эхнээс нь танилцуулъя. За, энэ бол мэдэхгүй, энэ гэртээсэн надаа минь авсан байх. Энэ джинс тийм байна. Тэгээ гутал юм байна. Найз залуу дээр авсан юм. Энэ чи За баярлалаа. Чи яагаад мөн одоо ажиллаж байгаа юм тий? Ажиллаж байгаа. За, сайн байцгаана уу? Одоо ингээд хэдийн бэ юм байна. За тий, яг чи надаас асуух юм уу? Би өөрөө хэлэх юм уу? Өөрөө хэлээ. За би одоо бол эмгээ бол сайн санахгүй байна. Бараг 2 жилийн өмнө авсан байх. Нэг сайн ёстой хэлж мэдэхгүй юм байна. Нэг хэдэн төгрөгөөр л авсан байх. За, дээл бол манай ээжийн дээл байгаа. Нөгөө нэг арзаймаар адилхан хүмүүс ингээ бие биенийхээ дээлийг өмсчдөг юм байна ерөөсөө. За, гутал бол бас манай ээжийн гутал байгаа. Тий. Бас үнийг мэдэхгүй тий, бүгдээрээ ээжийнх. Одоо өөр ч бараг үзүүлэх юм яг үндэ алгадөө. За, шүд нийлээд нэг 100 хэд л болсон байх. Тэгээ нэлээ удах юм. Тэгэхээр энэ бүгж юу? Нэг нь энэ нь 25 мянга луу. Тэгээ ер нь адилхан хоёулаа 25 мянга хаа. За тэгээ өөр чинь за миний камер нэг 550% хаа. Баярлалаа. Өөр ч юм бараг алгадөө. Хорвоод я Монгол гоё Э амар байна уу? Би ямар хөөрхөн. Миний өөрөг байгаа маа. Ааш байгаад ванли гэдэг чинь номергийн сэтгэлээ хөө агаар тэнгэрийн No idea 50 сая. нэг юм шүү. Нөгөө тийм ингээд тийм. Тийм хар. Надаа нэг цэнхэр Энэ иймэгнийхэн чулуу адилхан. Ингээ матч. Тийм матч. Энэ хоёрын дээл болохоор нөгөө no idea 50 сая. Нөгөө нэг юуных аймар үнэтэй дээлтэй чинь нөгөө Ренчин 9 гээд брендийн дээл. 2 2 сая 500. Нөгөө нэг Би нөгөө даамандтай Тэгээ Mongolian diamond амар Mongolian diamondтай тийм байгаа. Та дээлийн дээр авсан. Аа дээлөө дээлийг ингээд нөгөө хийлгэсэн ерөөсөө олддоггүй юм торго байгаа. Ийм торгон Аймар зөөлхөн торго. Аазны шүлсэн торго. Энэ болохоор нөгөө Солонгос Стамбулаас авсан ийм байхгүй юу? Битээ доромжлоо. Хаанаас авсан? Би энэ Солонгос Хоёр хөөрхөн ихрүүд үү Тийм. Яадаг хоёр ингээ өмсчих. Яадаг хоёр? Хорвоо шагналсан Монгол гоёгоо магтъя. Сэрвэ асарсан гэдгийг аль. Нөө ингээд ингэж тавьсан ш соогдсон. Оо, гурлаа тавьчих. Монголын гоё. Эхнийх нь яадаг билээ? Эхнийх нь зүгээр ингэж байдаг үстэй. За за ингэ 2 3 Торгоо шагналсан Монгол гоёгоо магтъя. Сэрвэ асгарсан гэзгэн салхиараа самны. Хүн үзэж цогцолсон миний Монголын гоё. Энийг бэлтартаа ингэ юм тарсаг талын томоос цэцэлхэн хадгаа. За, өөр одоо хэнээс хэдийн бэ гэж асуух вэ гэхээр штэ. Тэр Тэмүүдэр гэдэг цагаан царайтай бандаас асууцгаая. Чи хэдийн бэ л асуух чинь миний найз. За, сайн байна уу? Сар шинээр сайхан шинэлсэн үү? Сайхан сайхан. За, нас өдөр хэд төрж байна да? Одоо 16 та байна да. Одоо хийн насаараа 18 тай боллоо да бараг. За, шилээпийн энэ малгайгаа хэдээр авсан бэ? Шилээп гэртээс. Хэнийх вэ? Аавынх. Хэдээр авсан бэ? Мэдэхгүй. Ингээд мэдэхгүй. Үгүй, чи зүгээр гоё ингээд баримжаалаад хэлчих. За, дээлээ хэдээр авсан? Дээл үү? Дээл нэг 800 50. 800 к. За, бүс нь одоо ямар яадаг бүс вэ? 100 к. За Монгол. За, тэгээ ийм гоё ингээд дээрээсээ ингэж явж байгаад доошогоо яг яаж байгаа юм бэ те? Нөгөө манай найз жоохон таавчхан дуртай, таавчиг л өмсөх гээд байдаг талтай. Тавч 300 авсан. За, дотор өмдөө дээр авсан бэ? Дотор өмдөө захаас 80 к-гаар авсан. За, гадуур нь өмссөн байгаа өмдөө дээр авсан. За, нэг 100 к-тай л байгаа. За, баярлалаа, баярлалаа. 14 Pro Max. Аа, за. Дуусаа. 2 сая. За, ойлголоо. За, баярлалаа. За, баярлалаа. За, өөр одоо энийхийг авах вэ? Өөр хэдийн мэд орог юм байна уу? Манайхаа оо бөмбөлөгөөс авцгаая. Бөмбөлөө, бөмбөлөө. Амархан сайн байна уу, бөмбөлөө? За, бөмбөлөө хэдийн бэ? Тэгээ од би тарган тавтай оров. Тай Ой, жигнэсээ хамгийн тамхи. Чи намайг тамхигүй гэж бодоод нөө. Өлөө энэ дээр гаргах та. Ой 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 ой. Шууд гарах. Ой, би үнэт Оо юу юу. Яа, ямар ихийг ус. За, байж бөмбөлөө л байж. Влог явж байгаа. Үгүй, хэдийн бэ бөмбөл? За, энэ хүнээс л асуултгүй угаасаа маш баян харагдаж байна. Яах юм? Энэ хүнийг асуучих. Амар бусчих. Ямар их тамхи бусч байна. За, манай ангийн даргаас бүгдээр хэдийн бэ асууцгаая. За, сайн байна уу? Сар шинээр сайхан шинэлсэн үү? Сайхан шинэлсэн. За, МГ хэдээр авсан бэ? Эмгүү мэдэхгүй бэлхээр. Бэлгийн зам. За, дээлээ хэдээр авсан бэ? Энэ бол амар үнэлшгүүлтэй ингээ 34 жил болсон манай эмээд манай Илэн цэмийн ууж гисэн дээл байгаа. Ямар гайхалтай юм бэ? За, бүсээ хэдээр авсан бэ? Бүсээ юу? Сайн мэдэхгүй л нээж. Аа, за. За, гутлаа хэдээр авсан юм бол? Гутлаа 700 авсан. За, өөр юу вэ? За, цүнхээ хэдээр авсан бэ? Мэдэхгүй, ээж Америкээс ирж Аа, за. За, мейкапаа Тийм өөрөө хийсэн. өөрөө хийсэн байгаа. За, өөр юм байна уу? Цүнхийг ухчих уу манайхаа? За, энэ бол үнэлшгүй эрдэм номын дэвтэрнүүд байна шүү. What's in Meme's bag? Номингийн дэвтэр ном байхгүй бол манай анги тэр чигээрээ ер нь муу. За, энэ дотор түрийвч байна манайхаа. За, энэ дотор бол өстөх язгуургүй их мөнгө байгаа. За, мөнгө авахгүй энд мөнгө авах гэж. Өө, за. Оо вау, энэ хараа За, нэг би сэмэрхэн өөр байдаг байхгүй юу? А, байна бас байна шүү. За, баярлалаа. За, сайхан шинэлээрэй. За, манай эдийн бид орсонд баярлалаа. Баяртай. Байна уу? Хэдийн сар шинээр сайхан шинэлнэ үү? Амархан сайн байна уу? Өө сайхан шинэлсэн үү? Онд минь тарган тавтай өндөр орж байна уу? Өө ёстой өндөр. Өндөр орж байх шиг байна. За, дээл хэдээр авсан бэ? Айн ээжийнх. Ээжийнх. Манайхан угаасаа ээжийнхээ дээлийг өмсдөг. Би ч гэсэн ээжийнхээ дээлийг өмссөн байгаа. За, бүсээ хэдээр авсан бол? Аянаас ээ. Ээжийнх юм байна. Хулгайн зам юм шиг байна. Чи одоо юу өмссөн юм бэ? За, гутлаа хэдээр авсан бэ? Чих дарагч яа тийм. Үгүй, энэ За, хараа бас бэлгийн зам юм байна. Ийм гоё гоёлтой. Ийм гоё энэ хараа бүгдээрээ Swarovski. Diamond ерөөсөө цул diamond. Diamond. А, diamond. Манай хүн аппаратанда diamond зүүдэг байгаа. Бүр амар. Би шүдэн дээрээ diamond зүүдэг байгаа. Тийм. Хоёр байна уу, гурав байна уу? За, баярлалаа. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Хэдий би Сайн байна уу? Аа, за. За, сар шинээр сайхан шинэлсэн үү? Амархан сайн байна уу? Сайхан шинэлсэн. Надад өгчлөө. Би тамхилаагүй. За, Монгол цамцаа хэдээр авсан бэ? Санахгүй байна. Би нэг өмнө жил өмсөж байсан. Тэглээч би ми авдаггүй маа. Ээж мэж л авдаг. Өөрөө үнийг мэддэггүй юм байна. Тийм. За. За, энэ монголчууд харж ав ингэж хөрвүүлдэг заяа. За, хар. За, үлээ эхнээсээ гоё явчих юм уу? За. За, сайхан шинэлж гин үү? Онд минь тарган тавтай дааг боллоо. Яриад очихлаа сайхан орвуу, хавар сайхан аварч чинь үү? Сайхан орлоо. Найзаа гар маран дээр илж байгаа сүртэй ах. Онд бинд тарган тавтай хаваржвуу. Ямар копи юм бэ? Байж айл их гэсч алт мөнгө их цуглуулав. Баруун зүүн хоошоо явж их айлсвуу. Тийм, сайн нэг дагуул сарны гэрэл муу. Муу дагуул нөө нэг Сайн нэг дагуул сарны гэрэл муу. Йоо, энэ аймар. Тэр чинь аймар тэр л бүр ийм том хийж хийж байгаа ороод уйлж унжаа. Мууг дагуул мөнгө хорлолоо. Тэр айгүй нөгөө мага гэдэг шүү дээ. Нөө юу гэдэг лээ юу гэдэг лээ? Ерөөл мэдэхгүй ч зүр цэцэг мэддэг байх үү тэгээд сайн нэг дагуул сарны гэрэл мууг дагуул мөнгө хорлоо. Одоо шинэ хөтлөгч байна. Шинэ хөтлөгч байна. За, манай хүн дээр хэдэн би явсан уу? Аа, за, явчихсан гэж энэ дээр явчихсан тий. За, энийг хардаа ийм гоё юу чихэвч авсан. Манай сүндрих сүхэс үний дээр одоо очиж хэдүүлээ хэдийн би авцгаая. За, манайхан босоод ирээрээ. За. За, манай хүн одоо ингээ хэдийн бэгээ явна. За, барьчих. За. За, ерөнхийдөө одоо ингээ харсан чинь энэ ингээ товчнууд нь бол ийм diamond бол харагдаж байна. Ийм гоё. Өө тийм ингээ зүүмлээд хар. Зүүмлээд тэрс аймар гом харагдаад байна. Уул энэ минийх байсан. Энэ энийх шүү. За, надад нөгөө өмсгöd өгсөн. Намаа нөгөө маш олж. За. За, одоо ингээ танилцуулаарай. Хэдээр авсан бэ нэгэ? 250-аар орчмоор авсан. За, манай хүний нүдний шил одоо хэд юм бол? Харж байгаа зү ийм гоё нүдний шил. Энэ нөгөө паспорттой шил үгүй юу? Үгүй. Аа, за. Шилийн хэдээр авсан бэ? 70 70-аар авсан. Окей. За, за манай хүн ингээд бүстэй юу? Бүс байгаа. За, бүс хэдээр авсан бэ? 5К. За, бүс нь ийм гоё нүхнүүдтэй, энэ нүхээр би ер нь тоглоно. За, энэ өмд хэд вэ? Джинс хэд вэ? Өмд 35. За, аа, манай нөгөө дотуур өмд хэд вэ? Дотуур өмдөө гаргаад ир. Дотуур өмд 25. Үгүй, энэ бас мартай. За, манай хүн тэр гутал хэд вэ? Гутал 75. За. За, өөр юу байна манай хүнд? Өөр юм байхгүй. Зүүлт мүлттэй яах юм уу? За, зүүлт хэд вэ? Хөө энэ хараа зүүлт нь юм гоё сувтан зүүлт. Энэ бэлгээр авсан. За, бэлгийн замынх гэж шүү guys. Бэлгийн зам. Өө энэ хараа нөгөө товчнуудтайгаас жоохон нөгөө юунд хөд ингээд хосолж штэ, та нар ингээд харж байгаа бол хосолж гин үү? Тэгээ хосолж байгаа үст. Йоо, бас алж штэ. За, нэг далт хүн амьтанд цагаан ил болно тий. За, М хэд вэ? Эмэг бас бэлгийнх. За, бэлгийн зам. А, бэлгийн зам ер нь хаанаас авсан мэдэж гин үгүй? Мэдэхгүй. За, мэдэхгүй байна. За, баярлалаа үзэгчдээ. Одоо сүхэс нэг ингээд дуусгалаа. За. Сайн байна уу? Эрхэм хүндэт үзэгчдээ сайн байцгаана уу? Өнөөдрийн Тарган тавтай сайхан шинэлээ та. Оо, өстө сайхан шинэлээ. Хэдэн сар билээ? 12 сар. Муу бацаа. Хуцаад авах юм чи зүгээр очиж энэ айрганууд тараа чи яах гээд байгаа хуцаад чи зүгээр 12 сарын. Ой, би энэс уuna шүү. Оо. Хүн болгон. Чи ер нь хамгийн сүүлд л уух байх төө. Хөөш би гэхдээ би ангиасаа 9 он дундаа хамгийн жоохон нь. Гэхдээ манай ангид 10 оны 3 бацаан байдаг. Би тэгэхээр л Өө мөө 3 бацаанаар ээ. Оо, 2 2 Марлаа. Энэ ийм жоохон бацаан болохоор ингэж стресстэй ярьдаг. Энэ яг хаа Маша баваа гэж нэрлэдэг. За хөөе тэр Яа, энэ Солонгос. Бүгдээ маргааш хоёртой. Багш Солонгос Стамбул яг уу. Аа. Хэдэн аяга байна тоолтоо 4 5 20 22 л аяга. Тэргэл ийм аяга олоод ирээ андаа. Андаа? Аха. Йоо, ерөөсөө Ангийн даргаа гэж. Айраг хүн гэдэг чи их гоё. Би ч айраг хүн гэдэг амар Энэ араа энэ ангийн хамгийн хөгшин Багшаа би тэргэлдээ багшаа 362 хоногийн он зөрүүтэй шүү дээ. 362 хоногоор. 362. Тийм. Яа нэг 3 хоног л чадсан байт юм бид хоёр. За 19 том байгаа за. Цаанаасаа нэг л өөр. Сэтгэл ямар байна? Муухай юм байна. Муухай байна. Хамгийн том ага. Захирмаа бас Монгол улсын 19. Бас уу? Тэгээ мэдтэл марл мөнх чир хоёр бас. 19 тэй. Бас энэ тэргэлийн араас зогсох гээд байна уу? Би дүүрэн үстэй. Аа. Мэдтэл марл. Тэргэлийн Манай хүмүүсээ одоо манай ангийн багш байгаа. Манай ангийн багш орон төгсгöd ийм хөөрхөн үзэсгэлэнтэй бүсгүй байгаа. Баярлалаа. Аюу хөөрхөн. За манай багш ингээд гоё хар дээлтэй. Манай ингээд одоо гурван хүн хар дээлтэй. Марал бүртээ багш гурав байна. Энэ гурван маань ингээд хосолж байна. Одоо тэгээд нэг юм эрэгтэй хар дээлтэй хүн орж ирлээ ингээд дүр боллоо. За манай багш одоо дээлээ танилцуулаарай. За энэ тэгээ үнийг мэдэхгүй шүү дээ. Одоо хийлэгдлээсэн шүү дээ тухайн үед тий. Юу яасан? 2017 онд. Хөө аймар боловсролын ардын боловсролын тэргүүний ажилтан цол тэмдэг авахдаа хийлэгдсэн. Яа. Тэгээ тэрнээс хойш 9 жил таарахгүйсэн чинь энэ жил гоё ингээд. Аа. За энэ дээл нь одоо ингээд 9 жил бараг 10 жилийн урттай настай дээл байна. За багш. За манай багш гутал бол аймар гоё гялтгануур гутал байна. За багшийн гутлыг хараарай. За багшийн гутлыг хар. За багш гутлаа хэдээр авсан бэ? Гутлаа юу мэдэхгүй энэ ч одоо хэзээ авсан бэ? No Энэ авсан авсан байхаа да нээрээ. No idea 30 сая гэнэ манай багш. Багш маань аймар юм гоё хүмүүс үгүй юу ярьж байхад тийм манай багш шилийг хараад жилийн цалингаар авах юм уу? Аймар гоё гаас манай багш. За багшийн ингээд нөгөө гоё чимэглэлийг хараарай. За манай багшийн хурмын бүгж байна. Нөгөө бүгжийн багшийн нэг бүгж. Энийг чинь бас яг энд зориулж Оргилмаа багш нь хийж өгсөн шүү дээ. Аа ямар гоё юм бэ? Манай Оргилмаа багшаас дандаа гар мэд. Яа handmade. Ийм гоё тийм. Харин тийм юм хүний ингээд үнэн сэтгэл шингэсэн юм манай багш дандаа хэрэглэдэг байгаа. За энэ тэгээ бас сэтгэл дандаа багшийн нутгийн брэнд Булганы тараг айраг байгаа. Ийм гоё айрагтай. Могдын айраг чинь алдартай шүү дээ бас тий. За би тэд одоо ингээ уух гээд ингээ Өрөн гүнж мэдэндээ. Манай өрөн байна. Могдын айраг нь могд. Могдын айраг шал өөр үнэртэй байна. Хүүхдүүддээ гал морин жилийн шинэ жилийн баярын мэнд хүргэе. Баярлалаа багшаа. 10. За энэ араас. Оо нэг сар байна уу? Нэг сар. Нэг сар мөнгө засаарай. За 2 сар байна уу? 9 он 2 сар. За зогс. 3 сар байна уу? 3 сар. За зогсоорой. 3 сар зогсоорой. Аа яа баримттай болчихлоо. За 4 сар. 3 сар тий. За 4 сар. За 3 3. За 4. 4 оноос эхлэе. За над 4 4 4 5 6 6 12. Чи үл гэж. Өө яа. За хэн 8 сар. 8 сар тэрний өмнө очив. За. Өө би 7 шүү дээ. 11 сар. Хоёр тэр 12 сарынх нь ийш очроо. Ийш багштайгаа золгочхоод ийшээ зогсоод тэргэд энэ зогсоод араас нь ингээд золгоо явна шүү. За. Амар байна. Шинэ сайхан шинэ таргаа ороо. Амар таргалцсан байж штэ. За. Амар байна. Сайхан шинэ сайхан шинэ таргаа ороо. За шинэ. Амар байна. Сар шинэ Одоо ингээ үргэлжлээ явна. Одоо энэ дотор болсон. Амар байна. Амар байна. Тийм үү. За амар байна. Амар байна уу? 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 За амар байна уу? Зэнөө. За нээрээ гараа явсан шүү. За шувууны баг наашаа энэ. Би явлаа идэрээ явлаа. За ийшээ явнаа. Үйлчилгээд. Зунжгаа айраг майраг сэгсрэлээ. За Жижигч биетэй. Оо баярлалаа. Одоо бүгдээрээ тэгээд гал морин жил Би айраггүй. Би өөрөө энд байна. Намайг нэг үйлчилж байгаа орон харац юм. Үгүй юу. Гал морин жилдээ бүгдээрээ эвтэй эвтэй сурга хөдөлмөрөөр өндөр амжилт үзүүлээд сүүлчийнхээ анги руу урагшаа. Монголчууд бид морио дээдэлдэг учраас энэ гар. жил гарч байгаа нь бас сайхан бэлэгдэлтэй Монгол улс маань сайхан хөгжин дэвшиж сайн цагийн эхлэл суурь тавигдах байх гэж бодож байна. За, бүгдээрээ энэ жил бас хэлэлцгийн шалгалтаа бүгдээрээ 400-аас дээш 800 болтугай. За, тэгээ хамгийн гол нь бүгдээрээ эрүүл саруул байх болтугай. За, энгийн дарга эрүүл байвал бүх юм болно. За, том агаа хэлтэй. Би хэлв. За, юуны түрүүнд ангийн хамт олон болон багшдаа гал морин жилийн сар шинийн мэндийг хүргэе. Хурээ! За, юуны дараа ямар шинж зээжсэн юм. Шинжлэх бэлдсэн. За, ингэж болоогүй шинж. За, яаж байгаа болоогүй. За, тэгээ сурлага урлаг спортын амжилт өндөр байх болтугай. Тэгээ бөөнөрөө эрүүл энх аз жаргалтай байж хүссэн бүхэн биелэх болтугай. Бэж дуусаа. Ерөөл. За, манай хамгийн бага одоо хамгийн сүүлд ирж байна. Одоо золгон дээр. Хамаагаа дүүж зогсох гэдэг юм. Аа. Багштай түрүү залгаар байна. Тийм. Би чинь бас багасаа гурав. Аа но. За, нарсэр. Жоохон байж байгаа. За, амар нөө яасан өндөр болсон юм бэ? Аа, сайн байцгаана уу. Даах тий. Бюро болч он минь таранцад орж гинөө үү та бүхэн маань. Тэгээ орж ийн гинэ. За, та бүхэндээ мэнд хүргэе. Мэнд сайн байцгаана уу? Сайн байна гинэ. За, манай хүн аа төрсөн он За, би бол тэртех 2009 оны 1 сарын 10-ны 10 цаг л байсан юм уу да. Сар мар хэвийцэн л байсан. Тэгэхэд л одоо хорвоод мэндэлж байлээ. За, ингээд аа гэвэл төрсөн шүү дээ манай. За, яагаад дээлээ талаад байгаа юм хэдийн би явах гээд шүү дээ чам нэр. Тий, одоо болсон. За. Одоо болно би. Болно. Энийг гасаарай. За. Ее. Зогссон юм уу? Аха. Чи юу хийд байгаа юм бэ? Юу хийц? Их дэлчхэн жин эстэстэй. Дэлчхэн өгч байна. Сар шинэдээ сайхан шинэлж байна. Одоо энэ хүний өөр хөөргийг харъя харъя харъя. Энэ одоо юу вэ? Он тарган тавтай арав уу? Сайхан аварчж гинөө. Сайхан аварч байна. Чи одоо хөөрөг мөрөг зүгээр ойлгохгүй. Өнөөдөр за. А, тийм үү. Хэдүүл очих юм уу? Хэзээ очих юм? Хэзээ очих юм? За, 1 2 1 2 атсан мату. Хэзээ очих юм? Одоо юу? За, юу ярих вүлээ? Би Монгол улсыг аймар юу Тийм, би бараг л бахархдаг дөө ер Монгол улсаар. Бараг л тий. Өөр тэгээ юу гэх вэ тий. Тий. Алина миний хэсгийг хасаар. No наадам, no наадам. Тэгээ өөр чи юу ярих вэ? Өө биш үү. Мэдэхгүй. Ээж авч гисэн. Энэ яг ямар хий вэ? Мэдэхгүй. Энэ яг юу вэ? Мэдэхгүй. Али байж та. Али байж байгаа юм. Юу ярих вэ? Юу? Аа, өсгөөгөөс авсан. Манай өсгөө ингээд юу Америкаас борлуулж орж ирдэг маш том компани. Нэр нь юу лээ? Нэг яримааргүй л юм шиг байна. Энэ бол би үнэхээр хийж болохгүй насар авсан. Манай өсгөөс нэг Джеффритэй ямар ч холбоогүй. Джеффритэй жоохон холбоотой биш магадгүй. Ямар ч Одоо зүү Ямар хий вэ? Э мэдэхгүй өсгөө надад авч өгсөн. Бэлэглэсэн. Доторхоо тэгээ Монгол зам Монгол зам аа бас өсгөө бэлгэнд ирсэн. Джеффригийн аяланд ирсэнд баярлалаа гэж өгсөн юм аа. Аа, энэ өмнөд мөн бүгд байсан юм уу? Өмнөд өмнө бас байсан юм. Одоо бас бэлгэнд ирсэн. Бэлгэнд ирсэн. Аа, ийм юм да. Тэгээ ер нь сайхан шилжиж байна. Тэгээд ер нь Аа. Юу чи асуухгүй? За энэ Энэ үү? Энэ дээлээ Би мэдэхгүй байна. Ээжийн дээл. Ээжийн дээлээ. Энэ ямар хэв вэ? Ямар гоё хэв вэ? Би бас сайн мэдэхгүй байна. Оо за. За тэгвэл энэ бүс ямар вэ? Бүс нь бас мэдэхгүй байна. За энэ дотоороо юу өмссөн байгаа вэ? Дотороо майка өмссөн байгаа. Миний майка. Ямар үнэтэй вэ? Бас мэдэхгүй байна. Энэ бөгж. А бөгж нь бас миний бөгж шүү дээ. Би бэлгийн замаар. Гутал хулгайн замаар. Өмд өмд нь бас бэлгийн замаар. Эмэг байгаа. За энэ Эмэг нь бас бэлгийн замаар. Яа. Энэ сормуус мормуус мейкап. Тий, а бүгдээрээ л ер нь бэлгийн замаар дөө. Энэ үс ямар вэ? А үс нь бас хулгайн замаар. Тэгээд л болоо. За. За энэ дээлээ танилцуулаач. Ямар үнэтэй хаанахын яадаг дээл вэ? Энэ торго одоо Энэтхэгээс ирсэн торго байгаа. За. Тий, метр нь 2 сая 500. Метр тий. Энэ одоо ийм хийж юу гэдэг лээ? Энэ ч юу гэдэг лээ? Энэ эмжээр нь одоо юм улаан алтын эмжээртэй тий. Энэ товч нь цэвэр алт 220 к байгаа. Тий. А бүс хямдхан, бүс 5 к. 5 к. Дотор нэг 30 бодоод тэр нэг 2 к аваа. Гутал 200. Өмд 200. Өөр юм байна уу? Байхгүй. За сайн байна уу? Сар шинэдээ сайхан шинэлж байна уу та? За сайн байна уу? Онд тарган тавтай мэнд оров уу. За тарган тавтай онд мэнд орлоо. За таны дээл хэд вэ? Юугаар За энэ үү? Энэ яг хуу манай ээжийн дээл л дээ. Тэгээ энэ Хятадын Нью-Йоркоос нэг авчирч өгсөн гэсэн. Тийм. Тэгээ нэг 40 30 сая юм шиг л. За эмжээр. Эмжээр үү? Энэ эмжээр нь цэвэр алт. Энэ ингээд нэг хөр хэмээн зэлвэл 20 саяын энэ эмжээрэнд явцсан гэсэн. Йой. За бүс тустай юу? Оо энэ бүс мэдэхгүй манай ээж их бас нэг үнийг мэдэхгүй байна уу? За энэ гоё алтлаг эмэг хэд вэ? Энэ үү? Энэ ингээд энэ номхон талын ёроолоос авсан ингээд сувдаар хийгээд хажуугаар нь ингээд цэвэр каратын diamond дээр ингээд алтаар ингээд бүрч хийсэн. Энэ хөөх хэмээн зайлвал нэг 80 80 сая байгаа ингээд нэг нь 40 сая ингээд 80 сая юм шиг байлээ. Яг бэлгийн замаар л ирсэн. За гутал хэд вэ? Гутал уу? Өө энэ гутал яг вэ нэг 10 саядаа багтчихнаа. За дотор өмд хэд вэ? Энэ өмд үү? Өө мэдэхгүй. Энэ манай гэрт байсан. За дотор өөр юу вэ? Энэ дотор нэг подволк байгаа. Энэ бас л нэг бэлгийн замаар л ирсэн байх хөөрхий.